Яранжил Араа хам дээрээ за. Хам хүүхэн. Сардаг малын санаа мó сармай дээдийн хормоо мó самдан гөгшний муу гэж энийг авах. Самдын бужигны босож шар тоогон өвдөм сүмтөөч. Нэргэ. Сайхан хүүхдээ самбагж байж самбаа гэцгээ тулгаад. Ээжээ, шүрмэс татаад байна гэж тэгж гинэ. Тэгсэн чинь жижига тавиулаа, жижига тавиулаа. Ай хөгшөөн. Хаврын нар ногоо ургаж. Элсний толгой сэргэлж байх одоо ёстой. Сайхан дээр байна. Ямаараа юм ургаж илээ. Тэгээ чи яа ээжийн үзсэн адилхан байна. Чи адил юу байна? Чи Манай тэрүүн ногоо хатаад их аятайхан болчихжээ. Чиний өндөрлөө чи их аятайхан. Ганцхан байх, ганцхан байх. Яа! Дарга ирж явна за та нар наацаа. Энэ лав саний доо. Дарга ирсэн. Яг энэ хадлангийн цагаар одоо ингээд даалуу балбаа сууж байна. Энэ охидуудыг одоо ногоон хувьсгалын жил болоод байхдаа одоо адаглаад гэрийнхэн гадна нүх ухаж яадаг вэ? Нүх ухаж одоо яадаг болж вэ? Адаглаад далимжимсч тарихгүй юу? Хоёр хүмүүс хийхэд 20 болоод гараад ирнэ. За ингээд эвсэл дарга бидэндээ сонсох сонин юутай явна даа. Ой ойрд энэ хоог ялгуучих. Тэгээ одоо ирсэн чинь асуудлыг шийдэх буу ажил. Одоо манай голын монхор ог юу? За биш дээ, биш. Отгонбилэгийг та нар одоо мэддэггүй юу? За энэ чи яах вэ? Би эвслийнхаа шугамаа хотод би ардчиллын 5 жилийн ойгоор гот орсноос хойш дахиж гот ороогүй. Тэгсэн сая намайг одоо 4 сард одоо ир гээд дуудаж штэ. Одоо нэг гот орсных нэг баг э б эднэртэй нэг уулзнаа уу? Ойрд уулзаагүй юм байгаа. Хөш дуулав уу? Энэ урд хятад одоо ингээд газар хөдлөөд зүг зүгээр байсан газар чинь ингэж ангайгаад 16 давхар байшин тэр чигээрээ 2 сая хүн ам тэр чигээрээ буцаж ороод одоо 2 300 алуу 20 30 үхэр мал өчнөө юм ороод буцаагаад гат хаагдсан байна. А одоо тэдэнд одоо эмгэнэлийн бичиг манай эвслээс явуулсан шүү дээ. Манай айл гэж бас нэр гарнаа та юм чи тийм ээ. Би сая явуулаад. Ер нь энэ ажилгүй байгаа залуучуудыг ер нь тийш нь явуулж туслалцаанд явуулаад таарах юм дөө. Хөөш арай журан аваад ир. Манай нэлээний цаг болчих. Харж байгаа юм байна. Яг вэ дарга нэг тэгсэн ганцхан байх уу гэдэг. Унаад ирэхээ Унаа унчаад байхаар унаад ирээсэй гэдэг шиг юм болох юм да нээрээ. Адаглаад энийгээр байгаа харган марган наалтсан байгаа нь хөснөөсийг цуглуулад тэгээд нэг эсгийч болох юм зүгээр юм да. Шивдэг мэвдэг. Асаахгүй араавч байхад асаахгүй. Наад чинь нөгөө зай май суусан гэж нэг юм яриад байна энэ хүүхдүүд. Монголын хурд агентлагийн мэдээ танилцуулж байна. Эвслийн засгийн газраас дорх мэдэгдлийг хийв. Монгол данхуудаа Камеруны хоёр эрдэнэ доох оруулж ирсэн нь манай улсын Юу гэнэ вэ? Камеруны хоёр иргэнээс доох авсан тогтоогдоод байгаа 100 тооны хүмүүсээс Алтан говь аймгийн Мөнгөнширээ сумын мачин Гантөмөрийн Ариунболд нутаг руугаа явсан нь Ой манай хүн Чи байзаад өгөөч чи. Яг чухал юм дээр. Тэсэлж 2000 толгой мал болох юм байна. Эдгээр хүмүүст ерөнхий сайд Энхсайхан баяр хүргэж үг хэллээ. Алтан хурд агентлагийн мэдээ танилцууллаа. Дох. Дох, дох. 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 Олон малтай болсон. Камер нэг гэдэг улсаас хоёрхан ширхэг доох орж ирсэн байна цаан чинь. Тэгээ тэрний түр хүчээс нь авсан улс 2000 малчин болсон байна. Баяр хүргүүлж байна. Манай голын хүү доох авч танай хүү. Тийм ба. Хоёр доохон миний надад авсан байна. Чи яриад байсан. Наацхан байна. Болохоо бай даа. Цаа чи болохоо бай даа. Энэ Араажмаар дөнгөж сая ярьлаа, тийм ээ? Манай улсад Камеруны гэдэг улсаас хоёрын ширхэг даваах орж ирсэн бай тамнэ. Гүш одоо манай улс дөө. Тийм. Оо, аль хэдийн тэр их нөгөө хэдэн дарган дээгүүрээ хуугаад хийчихсэн байгаа. Яаж олдох вэ дарга минь? Үгүй юм бол олдохгүй. Хүн чи дуулав уу? Тэр хоёр ширхэг доохны нэгийг танай хүү авсан байна. Баяр хүргэе. Манай хүн бид Одоо авсан байна. Я! Яма! Манай хүү манай сүмийг даах аваад ирлээ. Юу юм? Чухал юм авч ирсэн байна. Сайн дураа чухал юм, Ариунболд тон чухал юм авч ирсэн байх. Доох гэж. Пүүя танайхан сайн уу? Сайн. Үр хүүхэд сайн. Наа цантаа тавиа тавиа хойшоо. Тийшээ суу. За. За ингээд ачид аав ээжийн хоёр наашаагаа суу. Хүүгийн буян шүү дээ. За нөхдөө чимээгүй нөхдөө. Тэгэхээр өнөөдөр тав малтай бидний улсууд хүн бүр 2000 малчин болох бололцоо нээгдээд байна бид. Учир юу вэ гэхээр Камеруны гэдэг улсаас хоёрхан ширхэг доох орж ирсэн байна. За тэгээ манай нэгдлийн анхны гишүүн дараагаар нэгдэл гэдэг айл нэг л бишээ гэж нураалцаж явсан ардчлалын анхны алтан хараацай Гантөмөрийн маань Ариунболд бас анхдагч болж доох авчээ нөхдөө. Одоо тэгээ тэр доохыг хэрхэн яаж хуваарилах талаар ярилцсан юм аа. За ингээд та үгээ хэл дээ. Сэтгэлээн барь, нэлэмсаан барь. Би баярыг баярыг болгос гараа болохгүй. Би 15 малаа нэгдээд нэгдлийн анх байгууллагад би анхдагч байсан хоо. Бас 15 малаа буцааж аваад таргатаж би бас анхдагч байсан. Тэгсэн одоо хүү маань доохын анхдагч боллоо шүү дээ. Би нутгийн ах дүүгээ би хайрлаа. Би та нар бүгдээрэнд чинь доох хүртээлгүй яг. Та нар цөмөөрөө хүртэл. Би тэгтээ дараа энэ ч одоо бид хоёр их эцэг байдаг хүү маань ингэж үйл тамаа үсч авчирсан доохоос ихэнх нь бидэнд оногдох ёстой гэж би бодогдоод байх юм. Тэр ч зүйтэй шүү. За та ээжийнх нь үгийг сонсъё. Алтан сайхан үр хүүхэд гаргаад аз жаргалтай амьдарч байгаадаа би их баяртай байна. Одоо миний хийж чадах юм гэвэл би одоо хүүгийнхээ олж ирсэн тэр сайхан барааг чинь одоо ерөөсөө хадгалж хамгаалж хараа тоосгүй байлгаж чадна. Тэгэхдээ манайд одоо тэрний чинь бүтээх бүтээлэг президент эсхийг илүүгээр ерөөсөө байхгүй. Тэрнийг л өгч туслах юм бол би сайхан тэрний чинь боож багтаад хадгалаад байж чадна. Тэр илүүгээрийн тухай асуудлыг бол шийдэж болох юм байна. Тэгэхээр ийм байна л да. Тэр пүрэвдоржийн дээр байгаа талийгаат нөгөө нэг Дуламжив эмгэний илүүгэр бий. Тэрийг эдний дээр буулгах мэдэв үү. За тэгээд олигтойхон шиг тордож хамгаалж байгаарай. За ингээд дараагийн асуудалд оръё. Илүүгэрт багтахаар юм байна уу? Ер нь ямар хүн байна? Илүүгэр болж байна. Шингэн юм байна уу? Өтгөн юм байна уу? Чи доохыг одоо та нар мэдэхгүй байгаа хэрэг үү? Доохыг одоо мэдэхгүй одоо хаа юу хийж явдаг улсууд байна энэ чинь. Яаж? Алаглаад энэ чи одоо араач сонсох хэрэгтэй л дээ энэ чинь. Доох гэдэг бол товчилсан үг. Гүйтэ. За тэгээ дараагийнхаа асуудалд оръё. Ямар нарийн учраа. Яг нарийнаа юу гэсэн үг юм бол? Юу ч товчилсан үг юм Юу гэсэн үг юм бэ? Яг хаашаа юм бэ чи одоо. Доохыг одоо хэрнээ мэдэхгүй яваад байна гэдэг чинь. Доох гэдэг бол нэгдүгээр товчилсан үг. Хоёрдугаарт задлуулж хэлбэл одоо тийм ээ? Задалж хэлбэл. Дэлхийн онцгой хишиг. Тэр юм бол одоо тэгээд Байж эрт байгаа санал байна. Ноднин нөгөө яасан шүү дээ. Манайд нэг будаа ирээгүй юу? Тусламжийн будаа ирснээ дээ. Бид нарт өгөөгүй залуучууд хүүхэд эхнэргүй гээд. Бас нэг гоё гоё хувцас Америкаас ирснээ дээ тий. Бас нөгөө хүүхэдгүй гээд өгөөгүй. Тэгээд уран сайханд бол мөлхүүлээд мөлхүүлээд. Одоо бол тэр дахнаас чи будаа татж байгаад авна шүү. Онцгой биш авдаггүй яадах юм. Хорго дурдангаар хучлаач эхийн хэвлийг яаж гүйцэх вэ? Тос өөхөр татгалаач. Эхийн сүүг яаж гүйцэх вэ гэж хүүш. Муу бас мөн буянтай хүүхэд юм аа. Гантөмөр минь. Би одоо танай баянтыг муу охин дээр минь одоо орой үдч орж гарахад нь би огтын садаа тэ хийхгүй оруулж гаргаж байсны хүчинд одоо муу хоёр хүүхэд маань бие биенээ оллоо шүү дээ. Одоо энэ хоёр хүүхдийн хоримыг хийрэх. Гэхдээ Одоо ийм юм ярьдаг цаг биш. Янж Доржийн хүүтэй. За эвсэл дарга минь. Та энд төр төлөөлж байгаа хүний хувьд ирсэн жоохон доохын хувааж идэхгүй юм чинь заримд нь олдохгүй нэ шүү. Хуваа шүү. За одоо та хуваач. хоёр хүүхдийнхээ хуримд ёо. Хуваач. Юу Яг хуримд ирцгээ хүүхдүүд минь. Ямар юмны чинь хурим? Тийм хурим болохгүй. Наад хоёр хүүхдийн өгсний чинь ач. Тэр ариун болон хүүхдийг энэ хүүхэн гаргачаад өсөж байна. Тийм шүү дээ. Айхтар хүүхэн байж. Яаж чи хүний яаж чи надад тэрний хамаа юу вэ? Яах шүү дээ. Юу вэ? Яах чи юм намайг? Олно гэж юм шиг үргэлжил таараад байж. Энэ олно. Болцгоо! Юу болж байгаа юм энэ? А? Яасан ичдэггүй юм би чинь. Юу болж байгаа юм би чинь? Оо бүр би явна чи явна гэж байж гэн. Та нар мэддэг юм уу тэр чинь аа? Тэр чинь манай эвслийн засгийн газрын буянаар орж ирсэн юм мэдүү? Бүр одоо бүр булаацалдаад сайхан юм болох нь ичээж зовоо чинь. Хүн. Зарим улс гүрнүүд энийг чинь заа юу? Хил гааль дээр хаагаад боогоод оруулахгүй байна. Тэгэхэд манай засгийн газрын буянаар тэр чинь сайн дураар ороод ирж байгаа юм мэдүү? Хүй. Оо бүр тэгсэн юм. Бүр сайхан болох юм шиг дээ. Сайхан мэдээрэй. Тэр чинь би мэддэг. Аа? Чи ардчиллын буянаар эвслийн хүчинд орж ирсэн юм чинь мэдүү? Оо бүр хөө сайхан мэдээрэй аа. Эхлээд настайчуудад нь өгнө, аав ээжд нь өгнө. Дараагаар нь хадмаар хэн байдгийг тэрэнд нь өгнө. За залуучууд ямар хамаатай юм бэ чинь. Дараагаар нь зөндөө орж ирнэ. Тэрнээс нь тэгээд олоод авахгүй юу? Аяндаа зөндөө орж ирэх юм чинь. Ямар ч байсан өргөдлөөр өгнө мэдв үү? Өргөдлөө өгөөд ooч Цохуул хэрэгтэй. Цохиулж өгнө. Тэр хараа машин ирж чинь арай нөгөө манай Хүүш шууд машин. Шууд байна. Өчигдөр гарсан чинь өнөөдөр ирдэггүй. За урд юу гэх юм хий. Тэгээд шууд хадагтай сүү. Хадаг сүү юмаа бид тэр дохоогоор ижлээ. Одоо ирлээ шүү дээ. Хойшоо байгаад өгөөч. За та нар мэдчихээ юу? Миний хүү ямар За чимээгүй нөхдөө. Нөхдөө. Манай годоос олон анхдагчуд төрөн гарч ирсэн нүнэ. Тэгээд өнөөдөр манай Ариунболдоос анхны доох авчирч доох Ариунболд маань анхдагч нь боллоо. За ингээд доох Ариунболдын нэрэмжит уран сайхны номерыг сонирхцгооё. Миний хүү зориулж уран сайхан Болоогүй. Наран сая гарсан юм шиг дээрээс нь дэлгэрсэн. Навчин сая ургасан юм шиг дороосоо бадарсан. Дүүрэн бэлэгт өдөр долоон буянт хормойдоо доох авчирсан нутгийн буян тах танд нийгмийн амгалан гэрч баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе, баяр Миний хүү өнгө орсон байсан миний хүү. Аа. Яасан бэ? Хөө гараач. Өөр вэ шүү. Том хүнийг унангуут түргэний тэрэг өөрөө ороод ирж шууд. Хойшоо бай. Хойшоо. Хойшоо хойшоо. Агаар юм. Хойшоо бай. Хойшоо бай. Хойшоо бай. Би эвслийн талын хүн байна. Хойшоо бай. Энэ Гантөмөрийн Ариунболд гэгч мөн үү? Тийм ээ. Манай голын ганц бахархал, манай голын анхны доохтой хүн маань энэ байна. Би аав шүү дээ хөө. Би авгаа. Би авгаа. Энэ хүнийг өнөөдрөөс эхлээд төрийн болон эмнэлгийн хяналтанд авлаа. Яа. Таны манай голоос дахиад нэг анхдагч төрөвөө. Яаж? Төрийн хамгаалтанд нэг хүн ингээд орсон юм байна.